Монгол эр хүн та өөрийгөө босго. Өөрийгөө ял. Өнөөдөр та өөрийнхөө хамгийн сайн хувилбарыг бүтээ. Монгол ирчүүдтэй зориулан танилцуулж буй урмын ялгаа нэвтрүүлэг. Алхан бүрт чинь урам өгнө. Зайлв ирчүүдээ наашаа сууч. Ганц юм задлыг ганц хундаг догтоо гэж хэлэхгүй. Ганц асуудлыг хамтдаа хэлэлцээ. Ганц юмд бидээрээ бүгдээрээ хамтдаа урамшия. Бие биенийгээ зоригжуулъя. Урмын ялгаа нэвтрүүлгийн өнөөдрийн дугаарыг хамтран бүтээлцэхээр Гэр бүл радиогийн студийн 2 дугаар студийн хойморт 5 хүүхдийн аав Төвшин Батх маань хүрэлцээрсэн байна. Төвшин Батхтай өдрийн мэндийг хүргэе. За Төвшин Батх хоёрын өнөөдрийн ярилцах сэдэв бол эр хүн та бүү гунд гэсэн сэдвийн хүрээнд бол ярилцсанаа. Тэгэхээр эр хүнд гундах маш олон шалтгаан байдаг. Маш олон нөхцөл байдлууд байдаг. Гундах тоолондоо балгадаг, уудаг, асуудлыг хурцдагдаг, асуудалтай шийдэл гарц гаргаж чаддаггүй ийм нөхцөл байдлууд Монгол эрчүүдийн дунд элбэг байна л да. Тий. За таны мик одоо яач вэ? Одоо ярь да. За одоо болж байна. За одоо болж байна. Энэ мик нэсэн байна. Тэгэхээр яг энэ гунддаг шалтгаан нөхцөл байдлыг үгүй хийж, гундах биш эсэргээрээ сэргэн мандаж амьдралаа харилцаагаа өөр төвшөнд авч явахт нь туслах зорилгоор өнөөдрийн дугаарыг хоёлаа бүтээе. За тэгээд урмын ялгаа нэвтрүүлгийн өнөөдрийн дугаарыг сонсогч та, үзэгч та ч гэсэн хамтран бүтээгээрэй. 9986 104 5 гэсэн эфирийн шууд утсан дээр шуудаар холбогдоод ярилцах боломж байгаа. Мессеж бичсэн ч болно. За мөн Гэр бүлийн радио 104.5 гэсэн пэйж хуудсан дээр лайв стрим маань яг одоо шуудаар хурж байгаа. Тэгэхээр лайв стримийн доор коммент хэсэгт нь сэтгэл хэлбэрээр бас оролцож өөрийнхөө санал сэтгэлдлийг бас харамгүй сайхан хуваалцаарай. Мөн бүсгүйчүүдийн маань хувьд ч гэсэн нөхрөө гундахад хүргээд байгаа шалтгаануудыг шүүмжилж буруутгаж сөрөг талаас нь харалгүйгээр аль болох эрэг талаас нь харж нөхрөө босгож ирэхэд нь дэм болох харилцааны нүүдлийг бас өнөөдрийн урмын ялгаа нэвтрүүлгийн дугаараар хамт байж хийгээсэй гэж хүсэж байна. Тэгээд гундсан нөхцөл байдлаасаа гарах тэр хүчийг олж авсан бүхий л эрчүүдээ, аавуудаа, ах нарыгаа, эрэгтэй дүүнрийгаа, хүргэнээ, хүүгээ магтан урамшуулж сэтгэлийн дэмийг бас хамтдаа өгөөрэй. Лайв стримийн доор меншн хийгээрэй гэж урьж байна. Тэгээд эр хүнд гундах үе зөндөө байдаг шүү дээ, тийм. Та өнгөрсөн амьдралаа ингээд эргцүүлээд, жирэлзүүлээд бодоход тий танд гундах тохиолдол нөхцөл байдал шалтгаанууд ямар нөхцөл байдлууд үүсчихвэ? Энэ тал дээр яриул. Байна. Тэгэд амраас би нэг юм эхлээд асууж болох өөрөөс чи. За болно шүү дээ. Яг гундах гэдэг маань бас яг юу гэсэн утгатай үг юм болоо ер нь бол сэтгэлээр унах, гундах, сэтгэлээр унах гэсэн утгатай. Сэтгэлээр унах, бууж өгөх гэсэн утгатай. Гомдох, гуниглах, одоо нэг ямар нэгэн зүйлийг урвуу харах, хүнд хэцүү болгож өөр дөрөөр байршуулах гэсэн утгатай байж болох уу? Тэр утгаараа байж болно. Гундах гэдэг нь. Тий, гундах гэдэг. Яг уу миний хувьд болохоор яг туулж байгаа амьдралынхаа нөгөө янз бүрийн нухчаан дунд бас эргээд харахад бол нэг тэгэл гундаадахар зүйл байгаагүй юм шиг санагдтыг. Сайн байна шүү дээ, тий. Тухайн үедээ бол үнэхээр гундж исэн л байгаа байхгүй. Эргээд харахад бол тийм ч гундаадахар зүйл биш байсжээ гэж харагддаг. Тийм зүйлсүүд бол байгаа. Тэгээ юу гэж асуусан бэлээ? Таны амьдралд ямар гундж исэн тийм зүйлсүүд байсан бэ? Байсан. Одоо өсвөр наснд бол мэдээж хайр дурлалын асуудлууд байдаг тий. Тэгээд дараа нь явж байгаад яг нөгөө 10 жилд сонирхож исэн, харж исэн охин маань биш.
Тэгээ би чи хаягдсан юм байхгүй юу? 8 дугаар ангитай лээ. Тэгээ нэг сар марлуу ирчихсэн юм доо. Тэгээд уг нь бол нөгөө охин минь надад өөрөө сайн гэж анх. Тэгээд сайн болгочоод тэгээд өөрөө болжтой. Тэгээд тэр үед би их гундажсэн сандээ. Ер нь л хэцүү байсан доо. Ер нь одоо ингээл орчлон харанхуулаад явчих шиг болсон. Тэгээд ингээл гэртээ ингээл юу ч ярихгүй гэрийнхэнтэйгээ нэг одооныхоор бол нэг ер нь нэг ганц 2 сар бараг ямарсан. Тэгээд ер нь ч нэг тийм хүчгүй болоо цуулдаа ямар ч гоёж гангалах сонирхолгүй. Тэгээд бүр дуу шүлэг бичмээр юм шиг болоо эмэгтэй бүсгүй та яасан хуурамч юм бэ гээл гэж бодож исэн үе байсан. Харин эргээд явах үхээр сайхан хантайгаа уучраад энэ амьдрал юм чи мэдээж хинэгэнтэй уулзсан. Тэгтээ одоо тэр үнэхээр яг миний анхны хайр байсан ч юм уу сэтгэл хөдлөөр хандсан хүүхэд нас тийм одоо бодоход тэгж их гундах шаардлага байгаагүй юм шиг санагддаг байхгүй. Гэхдээ тухайн үедээ бол үнэхээр гундалтаа барьж дийлэхгүй байсан. Тэгээд дараа бол яг амьдралын хүнд янз бүрийн бэрхшээлүүдийг туулсан л да. Энэ бол нэг тооцох хэрэггүй гэж бодож байна. Дараа нь эргээл харахаар бас л хаттай зоригтой дэвчээртэй ингээ өөрийгөө контролдох юм бол давж болдог шүү гэдэг нэг юм чинь одоо энэ 47 наснд бас жоохон суудгал юм байна л да. Тэгэхээр яг хуу эр хүн гундуухан байх гэдэг маань бас нэг хувь хүний төлөвшөлтөй туулсан туулсантай бас холбоотой юм шүү. Би бол бодохдоо мөнгө цаас өнөөгийн одоо жоохон сул дорой байдлаар өөрийгөө мэдрэх үеийн одоо ирчүүд одоо гэр орноо яаж явж ийн үр хүүхдээ ямар сайхан ингээд байлгаж чинь тэгээд тэрнтэй ингээд хүнтэй жишх юм бол би хааначгүй л байна л да. Тэгэх юм бол одоо жинхэнэ гундаж үхээр л байна л да. Гэвчгүй л дээ. Ягаад гэхээр нөгөө миний хажууд тэр гундалтаас авдаг эхнэр хүүхэд гэр бүл маань байгаа учраас тэрэн дээр гундахгүй байгаа. Хэрвээ надаас та ер нь юунд одоо гундж байна гэж асуух юм бол би нөхөрлөл, бизнес, харилцааны урвагч нар дээр сүүлийн үед айгүй их гундж байгаа. Бүх харилцаа, итгэлээ одоо мөнгөөр үнэлж байгаа хүмүүст би их гундж байгаа. Тэр болгоныг харахтаа 30 жил найзалсан найзыгаач нөхөрлөлөөсөө хасаж үзлээ. 3 жил найзалсан 30 жилээс ариун сантай түүх бүтээсэн хүнч урвжилаа. Тэгээ сүүлийн үед бол яах вэ гэхээр ямар нэгэн байдлаар урвалт хийж байгаа хүмүүсээс ер нь жоохон гундаад байгаа шүү гэж хэлэх гээд байгаа байхгүй юу. Хэцүү л дээ тий. Хүн бүх зүрх сэтгэлээ өгөөд бүх зүйлээ зориулаад байхад иймэрхүү харилцааг үүсгэж байна гэдэг бол нэг талтай жоохон хэцүү. Бид хоёрт нэг бодит түүх ирсэн. 38 настай нэг залуу өөрийнхөө амьдралын түүхээс бичиж ирүүлсэн. Түүх ирүүлдэг бүхий л хүмүүстээ бас маш их баярлалаа. За би 38 настай 2 жилийн өмнө бизнесман дампуурсан. Тэр үед найзууд холдсон. Би өөртөө итгэл алга болсон. Өглөө босохч хүсэлгүй болсон. Гэтэл нэг өдөр хүү маань над дээр ирээд "Аава та дахиад инээмсэглэн үздэй" гэж асуусан. Тэр өдөр би өөрийнхөө төлөө биш, үр хүүхдийнхээ төлөө босох ёстойгоо ойлгож байсан гэсэн өөрийнхөө түүхийг бичиж ирүүлсэн. Тэгээд эрчүүдийн хувьд гундсан үедээ эрчүүд ихэвчлэн таны хэлж байгаачлан өөрийгөө бусдад харьцуулдаг. Энэ түүхэн дээр гарч байгаачлан өөрийгөө буруутгадаг, ганцаардаж эхэлдэг, хүмүүсээс зайгаа барьдаг, зарим тохиолдолд хүмүүс ч зайгаа авдаг. Ийм үед магадгүй бүх зүйл дууссан юм шиг тийм мэдрэмжтэй байдаг. Гэтэл үнэндээ нэг бүтлгүүтэл таны амьдралыг тодорхойлохгүй. Нэг алдаа таны үн цэнийг бууруулахгүй. Та бизнесгүй болсон ч гэсэн, та ажилгүй орлогогүй болсон ч гэсэн, та аав хിവэрэ байна. Та хань хിവэрэ байна. Та тэр өвгтэй тэр хിവэрэ байна. Тэгэхээр нэг үннийг хэлэхэд амьдралд унаагүй, бүдрээгүй, сөхрөөгүй ирэх хүн гэж хаанч байхгүй. Гэхдээ ялгаа нь
зарим хүн унсан газраа хэвтээд өгдөг. Зарим нь унсан газраасаа босоод ирдэг. Бид нэг зүйрлэлээр ярихад бүргэд хүртэл салхины эсрэг нисдэг. Гол мөрөн хүртэл хад чулууг тойрж урсдаг. Эр хүн хэдийгээр уул шиг дүшигтэй, хүчтэй, хаттай байдаг ч гэсэн эр хүн шаналдаг. Гэхдээ шаналсан болгон ялагдсан гэсэн үг биш. Амьдралд бүтлгүйтэл зөндөө ирдэг л дээ. Алдаа ирнэ, хаалга хаагдана, итгэл алдрах үе ирнэ. Тэр үед хамгийн аюултай зүйл нь юу вэ гэхээр асуудал, алдаа тэр бүтлгүйтэл биш байдаг. Яг тэр үед хүн өөрийгөө гээх, өөрийгөө орхих явдал байдаг. Эр хүн гунддаг маш олон шалтгаан, маш олон нөхцөл байдлууд байгаа. Санхүүгийн асуудлаас, ажил бизнес бүтлгүйтэх нөхцөл байдлаас, магадгүй таны хэлж байгаачлан хайр дурлалын шархнаас, гэр бүлийн үл ойлголцол, маргаан зөрчлөөс, найзуудын урвалтаас, магадгүй таны найдаж исэн хүн таны ардаас хутга дүрх энэ нөхцөл байдлаас гэл. Эндээс үүдээд хүмүүс юу гэж боддог вэ гэхээр би хангалттай сайн биш юм байна. Би чадахгүй юм байна. Надад боломж алга гэж бодож эхэлдэг. Гэхдээ уналт гэдэг зүйл бол энэ бол төгсгөл биш ээ. Үүнд сэтгэлээр унаад, гундаад, шаналаад, шархлаад байх шаардлага байхгүй. Уналт гэдэг зүйл бол дахин босохын өмнөх хамгийн том сорилт, шалгалт. Таныг шалгаж байгаа зүйл. Тэгэхээр магадгүй энэ 38 настай эр хүн тандаж хэлэхэд таныг босгосон тэр их хүч бол хүүгийн чинь энэ асуулт байж. Аава та дахиад инээмсэглэн үсттэй. Бүх зүйлээ зориулаад нэг бизнесийг босгодог, тэр нь шалаар нэг ордог, хүрээлж исэн найзууд нь байхгүй болдог, өөрөө өстө өглөө босгоч хүсэлгүй болдог ийм өдрүүд магадгүй хэний ч амьдрал тохиолдож байлгүй яах юм тийм. Гэхдээ энэ бүхэн дээр ингээд сөхрөөд өгөх нөхцөл байдлыг өөртөө үүсгэж болохгүй. Энэ бол өстө байж болохгүй зүйл. Монгол эрчүүдийн туулсан замыг ингээд харах юм бол манай өвөг дээдс бол маш их зүйлийг тулсан шүү дээ. Түүхийг унших юм бол янз бүрийн зүйлийг судлах юм бол тийм. Игэл жирийн малчны хотонд байдаг эрчүүд маань маш олон зууд дурхныг тулсан. Ган гажгийг үтсэн. Магадгүй дээр үед байсан өвөг дээдс маань маш олон дайн тулааныг хийсэн. Тэр дайныг давсан. Өлсгөлөнг давсан. Бууж өгөөгүй шалтгаан тэдэнд байсан. Өнөөдөр ийм нөхцөл байдал бидэнд байхгүй ч гэсэн энээс дутхааргүй нөхцөл байдлууд өнөөгийн эрчүүдэд байгаа. Эхнэр нь ойлгохгүй байна. Ээж нь ойлгохгүй байна. Найз нь хаяад явж байна. Хамт олон нь ойлгохгүй байна. Маш олон шалтгаанууд байгаа. Зарим тохиолдолд бүр үр хүүхэд нь хүртэл аавыгаа буруутгах байгаа тохиолдлууд, аавыгаа ойлгохгүй байгаа тохиолдлууд амьдралд байна. Хүндэтгэлгүй болцсон. Тэгээ энэ бүх нөхцөл байдлууд эрчүүдийг гундахад, сэтгэлээр унахад, амьдралаас магадгүй одоо за би хэрэггүй юм байна гэдээ яваад өгөхөд хүргэж байгаа ийм шалтгаанууд байгаа. Монгол эрчүүд бол үнэхээр нөгөө сэтгэл гундуу гутруу энэ байдал чинь эргээд нөгөө нэг амиа орлох төвшин нөхцөл байдлыг ингээл үүсгэж байна л да. Тэгэхээр магадгүй та эр хүн танд өнөөдөр хоолоогоор чинь хоолд авахгүй, нойр чинь хөрөхгүй, хүнд ч хэрэггүй юм шиг мэдрэмжтэй ганц хань болж байгаа зүйл нь хундаг арх. Ганц хань болж байгаа зүйл нь таны өөрийгөө аргадах, тайтгаруулах ийм нөхцөл байдлууд байж болно. Гэхдээ би танд хэлье. Таныг гэх хүмүүс зөндөө байгаа. Орхиод явсан хүмүүс бол зүгээр л таныг үнэлээгүй, хүндлээгүй, таны цаашдаа хамт явах хүмүүс чинь биш гэсэн үг. Харин одоо та өөрийгөө босгож ирэх хэрэгтэй. Ямар ч хүнд нөхцөл байдлаас босоод ирэх сэтгэлийн тэнхээ хатыг өөртөө авч үлдэнэ гэдэг бол эр хүний хамгийн чухал чанар. Энэ залуугийн түүхэн дээрээс та бас юу гэж бодож байв? Энэ 38 настай бизнесээ алдсан энэ залуугийн амьдрал дээр миний яриан дээр тулгуурлаад, миний яриан дээр нэмж хэлэх зүйлүүд танд юу бодогдож байв? Яг хэцүүлтэй. Би ч гэсэн дампуурж үзсэн шүү дээ бизнес.
Сая ковид үеэр тампура тэгээд яг энэ дүү шиг ингээл хамаг юм ингээл алтаал тэгээд эмт хүн дүүг аваатаа үлдэн. Тэгэл тэр хүмүүсийн харц, тэр хүмүүсийн яриа тий тэгээд өөрийгөө нөгөө за би энэ зүйлийг хийж чадсангүй дээ гэдэг зүйл чинь яг тэгээд ганцаараа хинтээж дуурахгүй хөвтмээр тэ хинтээж уулзмааргүй санагдах өстой хизээж инээмэргүй юм шиг тийм нэг хэсэг хугацааны асуудал гэдгийг л бид нэр ойлгох хэрэгтэй л гэж бод. Дандаа тийм байдгүй шүү дээ. Бид нар дандаа амжилттай байдаггүй, дандаа бас гонигтай байдаггүй тий өглөө болдог, орой болдог, бороотой нартай өдөр байдаг гэдгийг л ойлгох хэрэгтэй юм л. Тэгээ өөрөө ирэхгүй дэр чи янз бүрийн бодогдсон. Гэхдээ өөрөө ирэхгүй өдөр хоног өнгөрөхөөр цаг хугацааны ихээр эмчлэгдэнэ. Гэхдээ би бол эсрэгээр нь өөр юм хийж эхэлдэг. Ямар нэгэн өөр ном унших ч юм уу те эсвэл одоо нэг дасгал хөдөлгөөн хийх ч юм уу ингээд өөр хүмүүстэй хамт нийлээд те одоо юу хийдэг юм те ширээний тест болдог юм уу гарч алхах юм уу те ингээд нэг өөр юм руу олноос ерөөсө тасарч болохгүй юм шиг байна лээ. Миний хувьд бол. Ганцаараа авахаар олон л хэцүү болоод. Ерөөсөө л улам их юм бодогдоод ингээд хэцүү. Тэгэхээр мэдээж амьдралын хүнд хэцүү үеийг туулж байгаа хүн бол олон нийттэй байж байгаа л босоод ирэх нь зүйтэй гэж. Саяхан хэд хоногийн өмнө миний төрсөн дүү бас залуу хүн эхнэрээ алтлаа л та. Одоо 3 хүүхэдтэй дөнгөж 30 настай залуу үлдчих. Тэгээд сая бодоо сууч энэ залуугийн хувьд үнэхээр л юм л байгаа. Үнэхээр гундуухан өнгөрч байгаа хоорногуд болж байгаа. Тэгтээ эн чинь хоног өнгөрөх тусан бас хүнд болно те. Нэг тэгээд дахиад нэлээд хугацааны дараа хөнгөрөн. Тэгтээ энийг дааж гарах ноён нуруу байгаа шүү. Нэр инээмсэглэл нүүрнээсээ битгий үргээгээрээ. Тэ таны инээмсэглэл бас өчнөө олон үр хүүхдүүдийг өчнөө олон тантай адилхан бас энэ л чаналж гундаж яваа ирчүүдийг босгоноо. Тэгээ босч ирчээд бас сайхан цагтл бичээрээ те. Даваад гарчлаа. Болох зүйл байжээ гэдгийг гэж хэлмээр энэ. За сонсогч танд үзэгч танд урмын алхаа нэвтрүүлгийн цоошинхын дугаар хүрж байгаа. Өнөөдрийн хувьд эр хүн та бүү гунд гэсэн сэдвийн хүрээнд Монгол эрчүүдэд урамшуулж зоригжуулахыг хүсэж байна. Монгол эрчүүдэд урам зориг өгч өөрийгөө илүү өөдрөг, илүү хүчрэхэг, илүү зоригтой болоход нь дэм болох зоригтой урмын алхаа нэвтрүүлгийг гэр бүлийн радио бүтээгээд өнөөдөр бол 19 дахь дугаараа хүргэж байна. Монгол эрчүүдийг шүүмжлэх, буруутгах хандлага жилээс жилд өсөж байгаа. Эрчүүд болохгүй байна. Эр хүн болохгүй байгаа учраас л амьдрал ийм байна гэдэг энэ нөхцөл байдлууд эмэгтэйчүүдээс ихээхэн цохолцох болсон. Эрчүүдийн үнэлэмжч буурж байгаа. Тэгэхээр урмын алхаа нэвтрүүлэг яг үүний эсрэг арга барил буюу шүүмжилж буруутгах биш, харин магтаж урамшуулах хэлбэрээр Монгол эрчүүдэд дэмжихийг хичээж байна. Илүү сэтгэлийн хаттай, илүү өөдрөг, магадгүй унсан бол босоод ирэх, халтарсан бол эргээд бүтэн мөр тэгш хувь тавиланг бүтээх ийм нөхцөл байдлыг эрчүүддээ бий болгох зорилготой урмын алхаа нэвтрүүлгийг хүргэж байгаа шүү. Тэгэхээр өнөөдрийн дугаартай холбоотой, сэдвтэй холбоотой танд эр хүн танд гундаж явсан яг ямар үе байдаг вэ? Тэр түүхүүдээсээ бас сайхан хуваалцаарай. 9986 104 5 гэсэн эфирийн шууд утас болон мессежний дугаарыг нээсэн байгаа. Яг одоо холбогдож орж ирээд өөрийнхөө амьдралын түүх, сургамжаас харамгүй сайхан бас хуваалцаарай. За гэр бүлийн радио 104.5 гэсэн пэйж хуудсан дээр лайв стрим маань хурж байгаа. Лайв стримийг үзэж байгаа үзэгчд маань ч гэсэн яг өнөөдрийн дугаартай холбоотойгоор нэг ялангуяа өөрийнхөө дотны бүсд байдаг тэдгээр эрчүүдийг гундахгүй байхад хүргэх тэр сайхан үгсийг меншн хийж агаад давлгаалаад сайхан бичээрэй гэж урьж байна. Тэгээ би бас сайхан дуудаж өгье. Тэгээ нөгөө талдаа эр хүн бол магтаал урамшууллаар тэжээгддэг. Эр хүний сэтгэл гэдэг зүйл бол магтаал урамшуул гэдэг бол үнэхээр чухал байдаг гэдгийг хүмүүс ерөөс анзаарахгүй байна. Эрчүүд болохгүй байна гэж шүүмжлээл буруутгаал энэ нөхцөл байдал нөгөө эрчүүдийг тэрсэлдэх, тэмцэлдэх, өөрийгөө өмгөөлөх, хамгаалах ийм мэдрэмжийг үргэлжүүлдэг гэдэг. Тэгэхээр шүүмжлэхэ болцгоё. Аль болох
хийсэн нэг зүйлийг нь магтъя, урамшуулъя, дэмжиж. Хийгээгүй тэр 2 3 зүйлийн зүгээр л анчих. Магадгүй хийсэн нэг зүйлийг магтаад эхлэхийн цагт за би энийг дараагийн удаа их сайн хий. Эхнэр маань, хүүхдүүд маань, хамт олон маань, найзууд маань энийг үнэхээр харсан байна. Тэгэхээр энэ дээр би хичээгээд дараагийнхаа амьдралын өдрүүдэд илүү их бүтээлч өөдрөг байх энэ боломжийг ирчүүдэд сайхан нээж өгье гэдэг дуу хоолойг нийгэмдээ өргөхийг урмын алхаа нэвтрүүлэг голчилдог шүү, чухалжилдаг шүү. Тэгээд түрүүний таны хэлсэнчлэн магадгүй өнөөдөр хэцүү байна гэдэг нь маргааш ч гэсэн хэцүү байна гэсэн үг биш ээ. Өнөөдөр бороотой, бүрхэг, харанхуй бүүдгэр байж болно. Гэхдээ маргааш гэрэлтэй гэгээтэй сайхан шинэ өдөр эхэлнэ. Энэ нөхцөл байдлыг бодоорой. Өнөөдрийн туулж байгаа зовлон чинь таныг улам хатжуулж, улам хүчрхэгжүүлж, энэ нөхцөл байдлуудаас суралцаад дараагийн өдрүүдэд, дараагийн амьдралын түүхүүдэд шинээр сайхан бичих, илүү алдаа багтай, оноо ихтэй бичих энэ боломжийг олгох зорилгоор л энэ нөхцөл байдлууд танд тулгамдаад байгаа юм шүү. Тэгэхээр энэ нөхцөл байдлуудыг даваад гараарай гэдэг энэ уриалгыг урмын алхаа нэвтрүүлгийн өнөөдрийн дугаараар хүргэхийг зорж байгаа юм шүү. Унсан хүн биш. Харин босгоо болсон хүн л ялагдаж эхэлдэг. Одоо жоохон хүүхэд гүйж явж байгаад бүдрээд унахт нь монголчууд юу гэж хэлдэг лээ. Оо босоорой гэж урам өгдөг шүү дээ. Тэгэхээр өнөөдөр яг л ийм урмыг ирчүүдэд өгөхийг зорж байна. Сонсогчтой, үзэгчтэй хамтран бүтээгээрэй гэж урьж байна. За танаас асуух 2 дахь асуулт бол эр хүн гундахад хүрэгдэг шалтгаануудыг та ер нь юу гэж боддог вэ? Ямар хүчин зүйлсүүд бас эр хүний гундахад хүргээд ах шиг байна? Сэтгэл ханамжтай бос байдлууд нь л бодсноос нь одоо бодсонд нь хүрэхгүй байх ч юм уу, хүссэн хэмжээнд нь болохгүй байгаа зүйлсүүд л ер нь эр хүнийд нэлээд гундаадаг баг. Яг нэг зүйл төсөөлждөг штэ, нэг эрэгтэй хүн чинь нэг юм бодчихдаг. Тэгээд тэр бодсондоо хүртэл хийж чадахгүй, хийхгүй байгаадаа биш, хийж чадахгүй байгаадаа л гундаад байдаг. Яг нэг учиргүй магтуулаад одоо ингээд ха бай гэхэд ядаж нөгөө хийж бүтээсэн зүйлээ нэг тоогоод харчих юм бол бас хүмүүс чи өөр болчихно л доо тийм байдаг. Тэгэхээр яг хуу мэдээж нийгэм маань бас эрчүүдийг ер нь гундахад бас нэлээд өөрийгөө оролцоотой байдаг бах. Хоёрдугаарт одоо мэдээж санхүү мөнгөний асуудал бол нэлээд бас чухал байдаг бах. Гуравдугаарт одоо тэгээд нөгөө эрэгтэй хүн чинь хин нэгнтэй жишигдээд зүрлэгдээд ирэхээр ер нь дурггүй шүү дээ. Тэ? Тэгээд өр хүүхэд нь хин нэг эхнэр нь ингээ хин нэг өөрөөс нь илүү одоо балиач хэлж байгааг мэдэрчих юм бол тэр бол бүр гундах хангалттай шалтгаан гэж бодож байна. Тэ? Заавал нэг муухай үг хэлээд ах хэрэггүй л ба. Тэ. Тэгэхээр энэ мэдчлэн зүлдэндөө олон шалтгаанууд байгаа. Тэгтээ тухайн хүндээ яаж буудгийн бөө мэд. Ямар ч шалтгаан нураадгүй хүн биш шүү дээ. Өөрийг нь яаж ч муу хэлээд, яаж ч яриад гунддаггүй те, хийдгээ хийгээл зүтгээл идэг. Нэг тийм улсууд байна. Сайн хийж байгаа мөртлөө нэг алдаан дээрээ бүр айгүй хундаг. Одоо бид нар бол баг өмнөөс нь хараад энэ ч одоо юу н алдаа байх вэ гэж бодод л те. Өөрийгөө аймаар буруутгаал ингээд бүр шаналцсан явж идэг найзууд байна. Ингээд тийм үү хэцүү байна да гэсэрнэ дотроо бол тий энэ одоо юу н хэцүү байгаа юм дээ гэд биднэрт бол тэгж бодож. Тэгэхээр тухайн хүндээ яаж бас бууж ийн тухайн хүн маань одоо яаж хүлээж авч ийн гэдэг байна. Тэр нь яг эрэгтэй хүнийг ярихад бол өнцгөөс бол ер нь тийштэй хүнлэхгүй байх. Миний өнцгөөс бол хүндлэхгүй байх тий. Тэгээд гүтгэх чи тий. Ер нь бол заримдаа мдээгүй юмныхаа юм болцсон л явж идэг шүү дээ. Нэг гэр бүлийн маргаан ч юм гэр. Чи тэгдэг үсттэй гэхээр тэрийг би юус бодож байгаа.
ерөөсөө тийм өнцгөө мэдэхгүй. Тэгэхээр бусдад бас тэгэж харагдаад байдаг. Тэрийг мэдэхгүй байдаг. Мэдэхгүйгийн тэгээд яг ямар үед хэлэх үү гэдэг чинь айгүй чухал байхгүй. Зүгээр ингээд байж хахад хамраа чи нэг тэгээд идэх штий үл ойлгоо. Тэгэхгүй яг нэг эмзэг үед нь те чи тэгээд идэг үсттэй гэхээр нөгөөх нь тэрийг ээж мэдэхгүй байж их жишээ нэ. Тэгээд тиймэрхүү үл ойлголцлууд эрэгтэй хүнийг гундаж. Адаас өөрөө мэдээд идэг юм дээр бол гайгүй штэ бас ч гэж. Нэг за би нэг ингэж идэг юм да гэдэг. Тэрэн дээр бол нэг хилүүлэхэд гундаад янз бүр болохгүй. Яг ерөөсөө мэдэхгүй эсвэл үнэхээр чармаан зүтгэж яхад нь үнэлэгдэхгүй. Бүр үнэхээр бүр энэ тал дээр бол чармааж байгаа боловч үнэлэгдэхгүй. Одоо чармаагаад ойлгодгүй чаддгүй юм байдаг шүү дээ хүмүүст. Чадахгүй юм. Одоо миний хувьд бол одоо бэлэг ерөөсөө сонгохдоо ерөөсөө оновчтой биш байхгүй би. Өөрөөсөө насаараа хиндч тэр ямар ч хүнд ер нь бол дандаа юм сонин бэлэг авчдээ юм шүү. Тэр тусмаа их нэртэй. Тэгээд манай ихнэр бол тэрэн дээр тэгээд за чи бэлэг сонгож чаддгүй дээ гэд хэлчих юм бол би яах вэ? Баярлах уу гундах уу? Яг үннийг хэлж байгаа учраас. Тэгвээс хичнээн үнэн байсан ч гэсэн тэгэл хийсэн шүү дээ. Харин манай хүн бол тэгдэггүй. За болж гин те айтайхан байна гэх. Гэхдээ би тэр болохгүй байгааг нь бол өөрөө зүгээр дараа нь боддог хгүй. Яг манай хүүхдүүд өөр шал өөр юм авчирсан. Тэгээд би бодож байгаа. Ямар ч нэг дөрсөн өдрөөр нь манай хүүхдүүд гоё гутал авж өгөө ээж те. Гутал аваад баярлаад байна би. Гутал авахаар л гоё байд юм байлгүйгээ дараа жилийн төрсөн өдрөөр яг тэр гутлыг аваад өгчээсэн гэвэл одоо жоох ирүүл хүн гэж юу бодгоо. Тэгээд тэрэн дээрээс ихсүүлээд ингээд би өөрийгөө бол яг хуу бэлэгний тал дээр одоо тэгээ нөгөө гэрт хураасан юмны байрлал эсвэл одоо эхнэр хүүхд маань юу аваад өмсцэн байгаа шинэ октод мохтожийн гоё юм өмсчээд аавдаа ингээ харуулах гад орд ингээд ирээд ингээ эргэж мэргэж штэ би ч одоо 3 охинтой. Тэр өө яасан миний хүүгэл үнсэн тэгэнгүүт та харахгүй байгаа юм уу гэж гэрнэ. За би одоо юу харах хэлээ л гэж бодож байгаа байхгүй. Ингээд ерөөсөө ингээд харахаар л гоё. Одоо тэгтэл одоо шаал өөр нэг гуталч өмссөн баг шүү дээ. Тэгээ тэр гутал нь ерөөсөө шинэ автсан юм байна л да. Би ч одоо тийм гуталтай гүгийнж мэдэхгүй юм чинь. Яг энэ минь байдлууд дээр би бол одоо залуучуудын хэлдгээр төмөс байхгүй юм. Хэрвээ энэ талыг манд бариад чи мэдрэмжгүй, чи ингээ бид нарыг тоодгүй, чи анзаардгүй чинь тийм гэдэг үг гараад ирвэл би гундах баг. Яг тэгэхээр би хичээж байгаа байхгүй. Уг нь бол тэр юмыг олоод харчих санаатай тий. Тэгээ ямар бүр буруу хэлвэл яана гэж ингээ гоё палаж өмссөн багт нь. Ямар гоё гутал өмссөн гэд хэлчихвэл ёо яав та болилдоо энэ палаж байцтэй хэрэг бүр мухаас тэгээд ингээд энэ болгон дээр хичээгээд байгаа юм болохгүй багт нь яг тэр сэдвийг ингээд амар хүнд тавиад байвал айгүй байсан. Нөхөр чи мөнгө олох гол хичээгээд л те яваал. Хүн хүний мөнгө олох авьяас бас өөр шүү дээ. Өөр зарим нэг амархан олдог юм байлээ. Бид нар бол их хэцүү олдог хүмүүсийн төрөл. Гэтэл яг тэрийг нь чи л олохгүй байна. Чи болохгүй байна. Тэгээ манай дүүд оржийг хар эсвэл тэр хэнийг хар чи тэрийг хар гэдэг ч юм уу ийм мохор яриа хэрвээ босч ирэх юм бол ер нь ямар ч эрэхтэй хүн гундах байг. Тийм шүү тий. Тий. Би тэнтэй санал нэг байна. Анхнаасаа хичээдгүй зүйлийг хийж байгаа бол юундаа гундтай угаасаа хийж үзээгүй чадахгүй юм чинь. Тийм ээ тийм чадахгүй байгаа би гэдэг шүү дээ тий. Яг хичээгээд бүр ингээд өөрөөсөө одоо хүртэл би тулалдж байгаа байхгүй юу? Одоо би чинь одоо 50 хүрж байна. Тэгээд битээ чинь дөнгөж жоохон суудсан том хүүхэд маань 30 настай. Тэгэхэд одоо хүртэл би одоо зүйлдээ жоохон панал сураад байгаа байхгүй ингээд гоё болоо гараад ирэхэд ямар гоё харагч байна төрүүлээ хилцэн баг зүгээр аюулаас сэргийлж байгаа байхгүй тэгэл араас нь бодно одоо юу н гоё шинэ авцсан болоо гэх харин эсэргээрээ манайхан бол намайг зүгээр юу ч авсан мэднэ манай охтууд ихнэр ерөөсө зүгээр нэг уцсныхаа энэ юмыг гэрийг хүртэл солилцсон байгаа шууд мэднэ ийм гоё болгоцсон би бүр ингээд зөв шилэн наалтын хүртэл мэдээд байгаа шүү та наалтаа солилцсон юм уу гэдэг. Тэгэхээр би одоо юм анзаарахгүй гэж ойлгох юм уу? Эсвэл над шиг хүмүүс олон байд юм болов цөөхөн байд бол би мэдэхгүй байна. Одоо энэ дээр ингээ хөгжгөөд насаараа ноцолдоо дийлэхгүй явж байгаа шиг
хин нэгэн хүн бас те ингээд нэг зүйлийг сайн хийж гэж чадахгүй явж байгаа бол тэрийг ойлгоцсон дээр шүү. Чадахгүй юм чичлэхээр л хүн гонддаг юм болов уу гэж боддог. Тийм шүү дээ. Таны хэлж байгаатай санал нэг байна. Түүн дээр нэмэт хэлэхэд эр хүний гунтахад хүргэдэг шалтгаан нөхцөл байдлууд юу байдаг вэ гэхээр өөрийнх нь үн цэнтэй зүйл рүү халтах. Тийм тий. Үн цэнтэй зүйл рүү халтах. Сул тал руу довтлох. Сул тал руу довтлохыг бол та түрүү ярьчлаа шүү дээ. Үн цэнтэй зүйл рүү халдах, сул тал руу довтлох энэ нөхцөл байдал бол эр хүнийг хичнээн хүчтэй байсан ч гэсэн эр хүн дотроо ингээл тэмцэлдэл ямар нэгэн сул тал байгаа шүү дээ. Яваал байдаг тий. Тэгтэл тэрийг барайл дайраад ах. Эсвэл нөгөө нэг үн цэнтэй зүйл рүү халтах. Ер нь бол сүүлийн үед яагаад нөгөө хатан бэрийн харилцааны асуудлууд их байдгүй, зөрчлүүд их байдгүй гэхээр ямар ч эр хүн ээж аав нь муу ээж болно. Сайн хүн болгож өсгөөгүй ээж болно, санхүүмний дэм үзүүлээгүй ээж болно, амьдралд нь их бага ямар нэгэн хэмжээгээр оролцдог ээж болно. Энэ бол хүний амьдралд байдаг л зүйлүүд. Гэтэл нөгөө төрүүлсэн ээжийг нь өсгсөн аавыг нь элдв янзаар хараагаад доромжлоод зүхэд байгаа. Тэр үнэт зүйл рүү халдаад байгаа. Эхнэрийгээ ойлголцоход тэр нөхцөл байдлыг хүлээн зөвшөөрөхөд үнэхээр хэцүү байдаг. Ямар ч хүнд ээж аав нь бол хамгийн эрхэм. Ямар ч хүнд эрхэм. За эсвэргээрээ ямар ч ээж аавд өөрийнхөө үр хүүхдийг хизээч муу яваасаа гэж хүсдэггүй. Муухай байгаасаа гэж хүсдэггүй. Магадгүй гэрт нэг яваад ороход нөхөр нь хоол унд муутай. Магадгүй нөхөр нь хоолныхоо галт огоонд ямар нэг юм аяглаад сууж идэг. Эхнэр нь унтаад хөвчээдэг. Энэ дүр зураг нөхцөл байдлыг харна гэдэг бол зарим талдаа хатам ээж аавуудын хувьд хэцүү. Хатам аавууд бол нэг юм ярихгүй тэрэн дээр. Оролцоод явах вэ? Өөрөөсөө мэдж байгаа юм байлгүй гэж эрчүүд бол ингээл өнгөрөөдөг. За эмэгтэйчүүдийн хувьд бол нэг үг хэлэлтэй байдаг учраас тэр нь өөтөө харагддаг. Миний хүн ингэж ч амьдрах гэж дээ. Энэ эмэгтэй би бол хүүдээ насан туршид нь хоолыг нь хийгээд өгдөг байсан. Амттай шимттэй бүхнээр л хүүгээ өлсөхгүй цангаахгүй байхыг боддог байсан. Энэ эмэгтэйтэй суугаад миний хүү өөрөө ингээ хоолоо хийж гин. Царай тусаалтчиж би хүүгээ бол ийм яваасаа гэж хүсдэггүй гэдэг байдлаар л ээж аавд үг хэлдэг. Нөгөө биерүүдтэй элдв. Сайнаарч тэр, муугаарч тэр, өндөр дуугаарч тэр, нам дуугаарч тэр элдв янзын байдлаар хэлдэг, илэрхийлдэг. За гэтэл энэ нөхцөл байдлыг нь ойлгохгүй, оошоохгүй нөхцөл байдал учраас эргээд л нөгөө нэг эрчүүдийг ямар байдалд хүргэдэг вэ гэхээр хадны завсар хавчуулагдсан халиуны зулцах шиг тийм нөхцөл байдалд хүргэдэг. Ээжийнхаа талд орох хэцүү, эхнэрийнхаа талд орох хэцүү. Энэ хоёрыг эвтэй байлгачихсан гэсэн хүсэл бодол эрчүүдэд зөндөө байдаг. Зарим талдаа ээжийнхаа талд ордог, зарим талдаа эхнэрийнхаа талд ордог. Тэгэл ингээл нөгөө нэг ийм хатуу ширүүн байдлууд харилцаанд үүсгээл нөгөө эр хүнийг жоохон гундуу явахад хүргээд байдаг. Тэгэхээр энэ нөхцөл байдлыг үгүй хийхийн тулд нөгөө гэр бүлийн харилцаандаа илүү их хөрөнгө оруулалт хийх, магадгүй олцохгүй байгаа талбарууд дээр мэргэжлийн үнээс зөвлөгөө авах ийм нөхцөл байдлуудыг эрчүүд мөн бас манлайлан удирдан сэддэг байгаарэ гэдэг уриалгыг энэ ташрамд бас хүргэх гээд байгаа. Тэгээ өнөөдөр хэцүү байна гэдэг нь маргааш хэцүү байна гэсэн үг биш ээ гэж би түр хэлсэн шүү дээ. Өнөөдөр хэцүү байж болно, асуудалтай байж болно. Угаасаа л ийм өдрүүд амьдралд нэлээдгүй байдаг. Гэхдээ маргааш яг энэ байдлаараа байна гэсэн үг биш. Тэгэхээр болж өгвөл илүү их бодлоготой, дотроо бодолтой, доороо суйртай байж өнөөдрийн эрчүүдийг монголчууд нэг ялангуяа эмэгтэйчүүд юу гэж хэлээд байгаа вэ гэхээр эмэгтэйчүүдээс дутгааргүй хэрүүлж болцсон гэдгийг бол маш их ярьж байгаа. Хэрүүлж болцсон. Үг гэдэг газар гээхэ болцсон. Надаас илүү хэрүүлч гэдэг нөхцөл байдлуудыг ярьж байгаа. Тэгэхээр эрчүүд минь ээ дотгошоо бодож, тунгааж энэ асуудлыг эмэгтэй хүн бол угаасаа байглаасаа цаанаасаа үгийн хэрэглээний хувьд эрчүүдээс нэг дахин илүү. Тэгэхээр энэ нөхцөл байдлуудыг бодож аль болох ихнэрээ ойлгохыг хичээ. За нөгөө талдаа энэ нөхцөл байдалтай ухамсаргүй байдлаар, ухаангүй байдлаар хязгаарч битгий тэмцээ. Нэвтрүүлэг эхлэхэд хэлсэн. Эрчүүд гундахаараа, шаналхаараа
сэтгэл дотроо шаналхаараа хань болдог зүйл нь нөгөө хундаг дарсыг бий болгох гээд байна. Энэ нөхцөл байдлыг битгий амьдралдаа хэрэгжүүл хэвшүүл. Би нэвтрүүлгийг эхлэхдээ хэлсэн шүү. За илүү ирчүүдээ наашаа суучих. Ганц юм задлаа, ганц хундаг тулгая гэж хэлэхгүй. Ганц асуудал ярилцъя. Ганц асуудал дээр шийдэл хай. Илүү өөрөөр амьдралцгаая гэдэг уриалгаар нэвтрүүлгээ эхэлсэн тийм. Тэгэхээр эр хүнийг гонцсон үедээ өөрийгөө олох 5 алхмыг нэвтрүүлгийнхаа төгсгөлд би хэлж өгье. Нэгдүгээр алхам өөрийгөө битгий голоо. Та хүмүүст гологдсон байж болно, та нурсан байж болно. Гэхдээ та өөрийгөө голоод эхлэх юм бол та өөрийгөө алдна. Тэгэхээр өөрийгөө дахин ол. Таны бүтлгүүтэл таны амьдралыг, таны харилцааг сайжруулах зүйл болохоос биш. Тэр чигээрээ бүтлгүүлдэнэ гэсэн үг биш. За хоёрдугаарх зүйл нь яг энэ гунцсан үедээ та хүмүүстэй харилцсан. Дотроо хадгалсан ачаа улам хүндэрдэг. Тийм учраас зүгээр л заавал тэр нөхцөл байдлыг ярих албагүй. Өөр сэдвээр, өөр хөнгөн байдлаар, хөгжилтэй байдлаар хүмүүстэй нээгдэд сайхан ярилцсан. Энэ хэрэгцээ бол их чухал байдаг шүү. За гурав дахь нь баг багаар эхэл. Нэг өдөр бүх зүйл өөрчлөгдөхгүй байж болно. Гэхдээ нэг нэгээр алхсан, нэг нэгээр гიშгсэн энэ бүх өөрчлөлтүүд чинь амьдралын чинь бүрхэг харанхуй өдөр хоногийг баг багаар гээгүүлж эхэлнэ, гэрэлтүүлж эхэлнэ. За дөрөв дэх чухал зүйл бол өнгөрсөн тэр зүйлийг хайж сур. Өнөөдөртөө төвлөрч сур. Өнгөрснийг очиод өөрчлөх боломж ямар ч хүнд байхгүй шүү дээ. Хин ч гэсэн алдахгүй байхыг л хичээд. Гэхдээ алдсан байдаг. Гэхдээ тэр алдсан тэр өнгөрсөндөө зууралдаал тэрэндээ гутраал шаналаад байх юм бол маргаашийн өдрүүд үнэхээр бүрхэг байх бол. Харин шийдвэрээ өөрчлөөд өнгөрсөндөө биш өнөөдөртөө амьдрын. Өнөөдөр сайхан бай гэдэг зүйлийг бодож тунгаа. За 5 дахь чухал алхам найдвараа битгий алдаа. Харанхуй шин урт байсан ч гэсэн өглөө заавал болдог, нар манддаг. Үүнийг сан. Өнөөдөр та унсан байж болно, гундуу байж болно. Гэхдээ маргааш сайхан болно гэдэг итгэлийг хизээч битгий алд. Ийм найдварыг хизээч битгий өөрөөсөө салга. Энэ 5 зөвлөмжийг төгсгөлд нь өгье. За таны хувьд энэ 5 дээр нэмээд хэлэх ярих зүйлүүд нь яг юу байв? За яг хөө томаа амраач их гоё ингээд дис дараалтаа ингээд хамаад ирчдэг болохоор зүгээр яг хөө ярьсны зүгээр тодруулаад нөгөө саяны 5 юм дотор ингээд бас нэг тодруулаад авчмаар юм надад бол миний зүгээс юу харагдаж байна гэхээр өөрийгөө битгий голоор. Та бол ерөөсөө энэ дэлхий дээр ганц л байгаа. Өөр ямар ч хувилбар, копи байхгүй. Тийм учраас та энд хин нэгэнд таалагдахгүй байж болно. Хин нэгний бол бүр тааламжтай нэг нь л байгаа тань. Тийм учраас өөрийгөө голж болохгүй тийм босох хүчтэй байгаараа. Яг зөв тий. Салхи хүчтэй үлээх тусам бүргэд улам өлөө өндөрт нисдэг. Магадгүй таныг асуудлын янз бүрийн салхиар амьдрал таныг нүдчиж болно. Тэгэхээр та бүргэд шиг байгаарай. Гэдэг уриалгаар, гэдэг үгээр өнөөдрийнхөө дугаарыг жаргая. Урмын алхаа нэвтрүүлгийн өнөөдрийн дугаарыг Гэр бүлийн радиогийн сэтгүүлч, гэр бүл судлаач Амар санаа 5 хүүхдийн аав Дөвшин Батах маань хамтран бүтээлцлээ. Өнөөдрийн дугаартай хамт байсан бүхэл хүмүүстээ маш их баярлалаа. Үргэлжлүүлээд та Гэр бүлийн радио 104.5-ын хөгжим мэдээллийн хөтөлбөртөөгөө хамт байгаарай. Эр хүн тугч барьдаг, тугалж хариулдаг гэдэг үстэй. Хэрвээ туг барин мандаж яваавал амжилтаа дахиад нэг шат ахиулахад чинь бид дэм болъё. Тугал хариулж яваавал ганцаардал өвдөлтөө эдгэх сэтгэлийн дэмийг бид өгье. Монгол эр хүний дотоод хүчийг сэргээх урмын алхаа нэвтрүүлэг.